Арга бэлэг тэгширч өдрийн шүм тэнцгүүд ард түмний алдарт тэдэр наврын зайлшлын ирлээ. Аз жаргал хүч дэлхийд түгэн дэлгэрч амьтай бүхэн урган түлжих хаврын баяр хэллээ. Ахмад буурлууд ерөөлийн дэдэ талбин нарны баяраас насан хутгийг гуйлаа. Хүн бүр хүсэл мөрөөдлөдөн хүрч хүүхэд бүр гинээд баяслаар цалиг их болтугай. Эх орон нэгт Монгол түмэн минь, Нутаг аймаг нэгт Казах түмэн минь илгэрээ инх төвшин амгалан байх болтугай. Тавризин баярын мэд дэвшүүлэг. Улсын хурлын гишүүн Ховд аймгийн утгын зөвлөлийн дарга Сандгийн Бямцогт.